баялаг бүтээгч Монгол хүн төрөөс байгуулгын хөл зөв дотоодын яамны гинтэрэг сурсан сэргийлэх зөвлөлтөд хамтраад архивгүй амьдрал ажиглалтай төслийг хэрэгжүүлж байна. За энэ төслийн хүрээнд 3 дэд төлбөр хэрэгжүүлж байгаагийн нэг нь одоо энэ флаш моб болж байна. Архивгүй амралтын өдрийг уриалж бид нэр кино урлагийн дэд сургуулийн ойднуудтай хамтран энэ флаш мобыг зохион байгууллаа.